Сайн байцгаана үзэгчдээ, Ediin Zasgiin Toim нэвтрүүлгийн шинэ дугаар эхэлж байна. Өнөөдрийн нэвтрүүлгээр 2018 онд ипотекийн зээлийн санхүүжилтийн системийг өөрчилж засгийн газарт шилжүүлнэ. 8% зээлийн хүүг буулгах боломжтой гэж Төв банк үзэж байна. Түрээсийн орон сууц хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд санхүүжилтийн их усүр хэрэгтэй. Алт тушаалтын хэмжээ өсснөөр манай улсын валютын нөөц нэмэгдэж байна. Ипотекийн зээлтэй холбоотой багц мэдээллийг бид нэвтрүүлгийнхээ эхэнд хүргэх болно. Тэгэхээр шинээр олгосон болон төлөгдсөн ипотекийн зээлийн мэдээллийг дэлгэцэнд харуулж байна. Шинээр олгосон зээлийг улаан өнгөөр, төлөгдсөн зээл бол хөх өнгөөр харагдаж байна. 2013 онд ипотекийн зээл хэрэгжиж эхэлсэн ондоо хамгийн олон буюу их зээл шинээр олгогдсон байгаа юм. Тэгвэл 2015 оны төгсгөлд ипотекийн зээл зогсон байдалд орж хумигдж байсан үзүүлэлт үүн дээр харагдаж байна. 2016 оноос зээлийн үзүүлэлт бол эргэн сэргэж, харин 2017 онд бол зээлийн олголт өмнөх жилүүдээс харьцангуй буурсан юм үзүүлэлттэй байгаа юм. За ипотекийн зээл хэрэгжиж эхэлснээс хойш 5 жилийн хугацаанд зээлийн эргэн төлөлтөнд бол огцом өсөлт бууралт байхгүй, хэвийн үргэлжилсэн байна. Өөрөөр хэлбэл ипотекийн зээлийн бусад зээлтэй харьцуулахад бол хугацаа хэтэрсэн болон чанаргүй зээлийн хэмжээ харьцангуй бага байгаамаа. За өнгөрсөн хугацаанд ипотекийн зээлийг эргэн төлөлтөөр нь санхүүжүүлж ирсэн. Энэ нь зээлийн олголт өсөхгүй байх нэг шалтгаан болж байна гэж шинжээчид мөн тайлбарлаж байгаа юм. Цаашид энэ төрлийн зээлийг үргэлжлүүлэн олгохдоо зээлийн санхүүжилтийг үнэт цаасжуулах орчин үеийн санхүүжилтийн системийг ашиглах хэрэгтэй байна гэж Төв банк үзэж байна. Тиймээс 2018 онд ипотекийн зээлийн санхүүжилтийн системийг нь өөрчилж засгийн газар шилжүүлэхээр төлөвлөж байна. Одоогийн хэрэгжиж байгаа санхүүжилтийн схем бол үндсэндээ үн цаасжуулалтын дээр суурилсан ийм санхүүжилтийн схем байдаг. За энийг бол засгийн газар шилжүүлэхдээ бол бид нэр санхүүжилтийн схемийг нь өөрчлөх одоо энэ хэрэгжүүлж байгаа схем дээр гарч байгаа сул талуудыг засах, сайжруулах ийм чиглэлээр бол ажиллаад санхүүжилтийн схем бол өөрчлөгдөх ийм хандлагатай байгаа. Үн цаасжуулалтын дээр суурилсан буюу ипотекийн зээлийн 2 дахь зах дээр суурилсан схем гэж явдаг. За МИГ гэдэг үн цаасжуулалт хийдэг байгууллага энд бол орж ирж байгаа. Ипотекийн зээлтэй холбоотой зарим тоо мэдээллийг дэлгэцэнд харуулъя. Нийт ипотекийн зээл 4 их найд 217 тэрбум 700 сая төгрөгт хүрсэн байна. Үүний 1.9% нь чанаргүй зээл, харин 2.2% нь хугацаа хэтэрсэн зээл эзэлж байгаамаа. Ард түмний хүлээлт бол ер нь сая 200 сая 400 мянган хэмжээнд орон сууцны үнд буух юм бол худалдан авах чадварт нь тохирсон гэж өөрснөө үзэж байгаа. Тэрний өвөр батлагдсан бэ гэвэл төрийн орон сууц санхүүжилтийн корпорацийн шугамар баригдсан буян тухайгаар бол сая 400 их бүгд борлогдсон яг тэрнтэй адилхан. Ерөн төрийн бодлого бол яг чиглэсэн үргэлжлэх дагуу тэр зорилтод бүлэгдээл очих хэрэгтэй байна. Нэгдүгээрт. Хоёрдугаарх нь бол төрийн орон сууцны корпорацид дамжуулаа явуучих юм бол энэ үнийн дүн бас буух магадaltaй болов гэж бас бодож байна. Хоёрдугаарт бол хяналтын механизмыг сайжруулах шаардлагатаас илүү сайн байх ёстой болов гэж бодож байна. Ер нь улс төрийн шийдвэр гаргаж ипотекийн 8% зээлийг 4-6%-тэй бол гадаад зах зээлээс санхүүжилтийг босгох асуудлыг улсын хурал дээр үзэл баримтлалын үн цаасны 2 дахь зах зээлийн үзэл баримтлалыг шинжлэх асуудлаар улсын хурал хэлцүүлэх асуудал байна. Засгийн газар бол энэ асуудлыг бол нэлээд өргөн хүрээнд үзээд энэ миний түрүүний ярьдаг 2 чиглэлийг засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр шинжилж оруулж батлаад тэгээд зоригтойгоор хэрэгжүүлэх ажил. За энэ хугацаанд нийт ипотекийн зээлдэгчдийн тоо гэхэд энэ оны 10 дугаар сарын байдлаар 784 зээлдэгчээр нэмэгдсэн. Нийт 92706 зээлдэгч болсон байна. Ипотекийн зээлдэгчдийн 90 орчим хувь нь 80 м квадрат хүртэлх талбай бүхий орон сууцыг авсан. Өөрөөр хэлбэл ихэнх нь 2 өрөө байртыг ипотекийн зээлээр авсан ийм мэдээлэлтэй байгаамаа. Тэгвэл нийт зээлдэгчдийн 76% буюу дийлэнх нь 25-аас 45 насны иргэд байна. За эдгээр зээлдэгчид нийт ипотекийн зээлийн үлдэгдлийн 80.3%-ийг нь эзэмшиж байгаа тоо үзүүлэлт байна. Нийгэмд 8-аас илүү өндөр хүлээгээ зээл авах юм бол энүүг төлөх болцоо байхгүй болохоор бид бүхэн их санхүүжилтийн зардлыг нь бага байхаар тэгээд эцсийн зээлдэгчд очдог хүн 8 байхаар энэ зохицуултыг хийгээ явсан. Тэгэхээр ийм хэлбэрийн зохицуултаар ашиглагдахаар байвал тухайн нэг секторыг дэмжих зорилгоор ийм зохицуулт байж болно. Нийтээр нь хавтгааруулсан байдлаар хэрэгжүүлэх нь эдийн засгийн урт хугацаанд сул нөлөөтэй гэдгийг Төв банкны зүгээс мэдж байгаа ойлгож байна. Яг одоо банкны тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл дээр
Монгол умхнаас одоо тэр зээлийн хөдөө холбогдлолтой дээд хязгаарыг тогтооно гэж оруулаагүй. Тогтоож болно гэж ингэж ийм заалтаар оруулж байгаа. Юу гэсэн үг вэ гэхээр улсын их хурл дээр бол энэ асуудлыг тал талаасаа за эрх ухааны байгууллагууд, төрийн бус байгууллагуудын санаа оноо, иргэдийн санаа оноог аваад ингээд ярьж байгаад хамгийн зөв хөлбөрийн тогтоох байхаа л гэдэг ийм л одоо хэлбэрээр биднээс бол асуудлыг нээлттэй оруулж байгаа. Суур энэ асуудлуудыг нь биднээс шийдэхгүйгээр зөвхөн өнөөдөр маргаашийн арга хэмжээ авснараа бид нэр зээлийн хууг өнөөдөр хүчээр болгож чадлаа ч гэсэн маргааш нөгөө суур хүчин зүйлүүд нь тэрийг баг түвшинд байх орчныг бүрдүүлэхгүй болоход буцаад өндөрлөг гарчих гэдэг. Тэгэхээр манай бичиг баримт маань бол бас ер нь энэ суур хүчин гэдэг юм уу энэ архаг өвчнийг нэмжлэхийн тулд яах ёстой бэ гэдэг том зургаар нь хараад тэгээд богино хугацаанд бид нэр одоо бол юундээ хүрэхийн тулд хэн юугаа хийсээр байгаад тэр суур орчныгаа бүрдүүлж бидний зээлийн хүүг бусад орнуудын адилныг одоо аваачихгүй гэдэг тэр замын зургийг гаргахаар ажиллаж байгаа гэдэг мэдээлэл өгье. За 8% зээлийн хүү бурвал орон сууцтай болох гэж олон жил өндөр хүү төлж байгаа иргэдийн нуруунд ирэх ачааг багасгах томоохон дэмжлэг болно. Энэ нь зорилтод бүлэг болох багдунд орлоготой иргэдийн байртай болох шалгуур энийг шатаар бууруулах алхам болох юм а. Нөгөө талаас байрны урьдчилгаа байхгүй иргэдэд дэмжлэг үзүүлэх хөшүүрэг мөн хэрэгтэй байна. Энэ нь зах зээл дээр хамгийн их хэрэгттэй байгаа түрээсийн орон сууцны хөтөлбөр юм а. Үргэлжлүүлэн би түрээсийн орон сууцтай холбоотой мэдээллийг хүргэе. Түрээсийн орон сууц хөтөлбөрийг 2015 оноос эхлэн 21 аймаг нийслэлд хэрэгжүүлж эхэлсэн. Өнгөрсөн хугацаанд 1512 айл энэ хөтөлбөрт хамрагджээ. Одоогийн байдлаар 2700 гаруй иргэн түрээсийн орон сууц хөтөлбөрт хамрагдахаар төрийн орон сууцны корпорацид бүртгүүлээд байгаа юм байна. Урьдчилгаа өгөх тэгэл бэлэн мөнгөгүй тэрийг худалдаа авах чадваргүйтэй л холбоотой байгаа л гэж үзэж байна. Мөнгө төгрөг байгаад худалдан авах чадвартай хүн болгон мөнгө төгрөгтэй амьдралын дээшилсэн тийм үе байгаа бол хүмүүс бүгд л энэ утаанаас ч гэсэн энэ Улаанбаатар хотын хөгжилтэй ч гэсэн холбоотой орон сууцнд л орохыг бүгд л хүсэж байгаа шүү дээ. Урьдчилгаа одоо нөгөө бэлэн мөнгөтэй хүмүүсээр нь ховор байгаа шүү дээ. Тэгэхээр байрны урьдчилгааг тодорхой хэмжээгээр бууруулад тэгээ одоо нэг 0.8% гэдэг тэрийг бас боломжтой бол жоохон багасгахдаг бол бас зүгээр л шүү дээ. Бусад улсуудын одоо энэ зээлийн орон сууцны хөтөлбөрүүд болохоор бүр одоо 2.5 бүр зарим зорилт төлгийнх нь болохоор 0.1 хэдэн үеийн хүүтэй ч гэсэн тийм төсөл хөтөлбөрүүд байдаг. Хамгийн гол нь урьдчилгаа төлбөр буюу одоо тогтмол орлого гал энэ дээр бас айгүй яригадаад байгаа юм шиг л. Тэгээд тэр урьдчилгаа төлбөр дээр жоохон тийм дэмжлэг үзүүлэх зүгээр юм болоо гэж бодсон шүү дээ. Банкнаас ч бас айгүй том айгүй хамгийн их шаардлагыг тавьдаг шүү дээ. Тэр банкны л тэр шаардлагыг арай одоо бодит төстэй байдал руу нийцүүлсэн байдалд одоо нийцүүлвэл зүгээр юм болоо гэж боддог шүү дээ. Түрээсийн журмаар л тий одоо нэг сард 300 ч тийм үү одоо тийм журмаар одоо урьдчилгааг нь гүйцээгээ ч юм уу эсвэл тэгээд нэг үсээ одоо нэг 15 жил мэл ч юм уу тий дандаа түрээсийн журмаар тэгээд яагаад тэгвэл олон зүгээр санагдсан шүү дээ. Би үл өөрөө нөгөө уурхаагаар ажилладаг хүн. Тэгэхээр яг тэр тал дээрээ үл нөгөө байнгын орлоготой байж бас чаддаг нөгөө уурхаж амарчдаг шүү дээ. Тэр утгаараа тэгэхээр яг тогтмол биш нэг үе хийдэг одоо юугаа түрээсээ гэдэг юм уу те төлөлтөө үе хийдэг байж болох юм. Бөөнөр нэг хийчдэг. Нөгөө түрээсүүд чинь гэдэг штэ. Нөгөө нэг сар болгон ингээд төлөө явдаг штэ. Графикаар те. Ихгүйгээр нэг сард нь ахиухыг хийчихэд дараагийн сар өнждөг ч юм уу. Иймэрхүү байвал харин арай төхөн болох ах бид нартай. Банкны урьдчилгаа болох 30%-ийг төлөөд ипотекийн зээлд хамрагдах бэлэн мөнгө байхгүй ч тогтмол орлоготой иргэд нийгмийн дундаж давхаргыг эзэлж байна. Тэдэнд байртай болоход нь хэрхэн дэмжлэг үзүүлэх вэ? Засгийн газар эх жилүүдэд зорилтод бүлэгт чиглэсэн орон сууцны хөтөлбөрийг хэрэгжүүлэхийн тулд 2018 оны төсөвтөө 120 тэрбум төгрөгийг суулгасан. Зорилтод бүлгийн иргэдэд зориулсан төрийн бодлогыг түрээсийн орон сууц хөтөлбөр гэж харж байна. Тэгвэл зах зээл дээр зарагдахгүй бэлэн байгаа 12 мянган орон сууц бий гэсэн тооцоог барилгачдын нэгдсэн холбооноос гаргажээ. За салбарын зарим их сурвалжийн мэдээллээр бол 20 орчим түүнээс ч илүү 30 орчим мянган орон сууц зах зээл дээр бэлэн байх боломжтой гэсэн мэдээллийг өгч байна. Тэгвэл эдгээр орон сууцыг эргэлтэнд оруулж байртай болох хүсэлтэй ч хөрөнгө санхүүгийн дэмжлэг хэрэгтэй байгаа иргэдэд түрээсийн журмаар олгох боломж байна. Одоо энэ баригдсан орон сууцнуудыг хэрвээ тэр барьсан нөхдүүд нь хөрөнгө оруулалт тэд барилгачид барих гэсэн тэр орон сууцыг эзэд нь барилгачид биш. Хөрөнгө оруулагч нар нь хэрвээ үн өртгөн хувьд доошоо яваад ард түмний хэрэгцээний хэмжээний үнэндээ тохиролцох юм бол тэд нарыг авч түрээсийн байр хэлбэрээр ашиглах ийм түрээсийн орон сууцны чиглэл гарч ирж байна. 3-4 боломж байна. Нэгдүгээрт нь одоо зах зээлээр баригдсан байгаа орон сууцнуудын
эзэдтэй тийм ээ хөрөнгө оруулагч нартай гэрээ эзлэх журмаар тодорхой нөхцлөөр энэ орон сууцнуудыг зах зээл дээрээс төрөөсөө орон сууцны зорилгоор худалдаж авч иргэдэд нийлүүлэх юм бодлого бас байж болж байна. Төрөөс одоо хямд төсөр төрөөсөө орон сууцнуудыг барих бодлого явуулж болж байна тийм ээ. Түүнчлэн одоо энэ төрөөсөө орон сууцнуудыг хувийнхаа хөрөнгө оруулалтаар хувийн хөрөнгө оруулалтаа гаргаад энэ төрөөсөө орон сууцнуудыг барих хувь хүн албан байгууллага удтай ийм бодлогыг төр бодлогоор дэмжих журмаар энэ албан байгууллагуудын үйл ажиллагааг төвчүүлэх юм бодлого сайн явуулж шүү дээ. Гэхдээ ийм үндсэн 3-4 арга хэрэгслүүдийг төр ашиглах ёстой л гэж бодож байна. Төрийн энэ гаргалгаа нэг зөв болчих юм бол ийм бүтээгээд босгоцсон тэр объектыг бүтээгээд босгоцсон тэр барилгыг сервис үйлчлэгийг нь аваа явуудаг тийм тусдаа байгууллагын схем бас байдаг. Нэгээсэндөө иргэндээ тэр зээлийг байрыг барьж өгчөөд тэр байраар нь барьцаалаад цааш нь сервисийн үйлчлэгийг нь аваа явуудаг. Тэрэнд нь худалдааны төвийг оруулах юм уу? Тэнд нь хэдийн хэрэгэн айлыг оруулах юм? Тэнд нь ямар сургууль цэцэрлэг оруулах юм? Бүгдийн судалгаан дээр үндэслээд цааш нь ингээд сервисийн аваа явуудаг ийм үйлчлэгээ үлхэл хөрөнгийн үйлчлэгээ байдаг юм аа. Тэгэхээр энэ бүх юмнуудаа хараад үзээд энийгээ тооцоолоод энэ төлөвлөсөн томоохон төслүүдийг хөдөлгөх ёстой. Хөлөх боломж байгаа гэж харж байгаа. За түрээсээ орон сууц хөтөлбөрийг 2015-аас 2021 он хүртэл хэрэгжүүлнэ гэж баталсан. Хөтөлбөрийн хүрээнд Улаанбаатар хотод 16 мянган өрх, за орон нутагт 4 мянган өрхийг түрээсээ орон сууцнд хамруулахаар төлөвлөсөн юм а. За энэ хөтөлбөрийг үргэлжлүүлэн хэрэгжүүлэх гэвэл их усүр буюу хөрөнгийн асуудлыг шийдэх шаардлагатай байгаамаа. Тогтвортой байгаад шийдэл нь тодорхой байх юм бол хөрөнгө оруулалт хийн гэсэн гадна дотны хөрөнгө оруулагчд байдаг юм а. Олон улсын тэр тусмаа хөрөнгө оруулагчд бол байдаг. Тогтоо бизнесийн болон ийм санхүүгийн энэ том асуудал дээр ямар нөхцөлд хөрөнгө оруулалт саатаад ирэхээр тогтворгүй бодлого юу хийх нь тодорхойгүй бизнесийн төлөвлөлт хоёр чинь л хамгийн их эрсдлийг өргүүлээд байгаа юм. Ерөөсөө хамгийн түрүүнд энэ одоо ингэж өргөжлөн хэрэгжүүлэх орон сууц бол баг дунд орлоготой зорилт бүлгээд чиглэгдсэн байна гэдэг дээр нэгдсэн ойлголтод хүрч байна. Гэр хорооллын дахин төлөвлөлтөн дээр тулгуурлаж цаашдаа хэрэгжүүлнэ гэдэг дээр ерөнхийдөө бид нар бас нэлээд ярилцж байна. 2008 онд эдийн засгийн хямралын үед бол зах зээл дээр бэлэн одоо баригдсан орон сууцны барилгуудыг авч төр худалдаж аваад иргэдэд хүргэсэн ийм бас манай дуршлага бий. Ийм ажлууд хийгдэжсэн орд өмнө бол энэ шин зүйл биш. Ийм ажлууд хийгдэжсэн. Борлогдохгүй байгаа орон сууцыг төр хямд өртгөөр худалдан авч орлогогүй зогссон барилгын компаниудыг ажилд оруулах, иргэдэд хөнгөлөлттэй нөхцлөөр байртай болох боломжийг нь олгох гарц байна. Төр хямд өртгөөр худалдаа авсан орон сууцаа иргэдэд урьдчилгаа шаардахгүйгээр түрээсийн зарчмаар олгох, хөрөнгийн их үүсвэрийг гадны тусламжтайгаар санхүүжүүлэх зэрэг олон талын боломжийг судлах ажлын хэсэг салбарын яамд байгууллагатай ажиллаж байгаа юм байна. Тиймээс түрээсийн орон сууц хөтөлбөр цаашдаа хэрэгжих хэсэг хөрөнгө санхүүжилтийг хэрхэн шийдэх тухай тов удахгүй гарна гэсэн хүлээлт бий боллоо. Нэвтрүүлгийн энэ хэсэгт бид алтны салбарыг онцлох гэж байна. Монгол банк он гарснаас хойш 18.4 тонн алт худалдаа авч алт тушаалтын хэмжээ түүхэн дээд түвшинд хүрлээ. Энэ үзүүлэлт манай улсын эдийн засагт ямар үр өгөөжтэй вэ? Алтны үн цаашдаа тогтвортой байх уу? Төв банк алтыг дэлхийн зах зээлийн ханшаар худалдаа авч байгаа нь эргээд эрсдэл дагуулах зэрэг олон асуултанд хариулт хайлаа. За ашигт малтмал олборлсны татвар буюу роялтыг 68% болгож нэмэгдүүлсний улмаас 2010 он хүртэл одоо алт тушаалтын хэмжээ хэрхэн буурсан үзүүлэлтийг та бүхэн харж байна. Өөрөөр хэлбэл 2000 он гарснаас хойш түүхэн доод хэмжээнд буюу алт тушаалтын хэмжээ 2.1 тонн болж буурсан үзүүлэлт харагдаж байгаамаа. Тэгвэл 2013 оноос Монгол банкнд алт тушаасан тохиолдолд ашигт малтмалын нөөц ашигласны төлбөрийг одоо бууруулах юм бодлого барьж эхэлсэн. За энэ цагаас хойш алт тушаалтын хэмжээ эргээд идэвхжиж одоо хүртэл алт тушаалт өссөн үзүүлэлттэй байгаамаа. Монгол банкны хувьд бол их одоо өөрийнхөө удирдах байгаа улсын валютын нөөцийг удирдах байгаа энийг нэмэгдүүлэх цөөхөн боломжуудын нэг нь бол алт байдаг л да. За Монгол банкны хувьд бол мэдээж төгрөгөөр валют худалдаж авч болдог. За ялангуяа засгийн газраас бол одоо орж ирж байгаа валютын орлого нь бол ерөнхийдөө Монгол банкнд л зардаг л да. Эндээс бол нэмэгдэж явдаг. За арилжааны банкуд бол бас өөрийнхөө үйл ажиллагаанд илүүдсэн байгаа валютын нөөцийг бол хэрвээ энэ Монголынхаа зах зээл зарвал Монгол банкнд зардаг ч юм уу ингээд банк орнуудын зах дээр зараад явдаг. За Монгол банк өөрөө одоо ингээд
бий болгож чадхаар ганц гарц нь бол энэ алт байгаа. Зөвхөн 17 он ингээд аваад үзвэл 10 сарын байдлаар аваад үзвэл алт тушаал мэдээж өссөн. Тэг үүнийгээ дагаад валютын нөөц өссөн байна. Бохир нөөц нь цэвэр нөөц нь ч гэсэн өссөн. Хэдийгээр хэсэг хугацаанд хасах дүнтэй байсан боловч тэг эн чинь юу гэсэн үг вэ? Монгол улс валютын их өсвөртэй болоод байна гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр тэр утгаараа ач холбогдол өндөртэй байгааз. Дараа нь нөгөө алт худалдаа авах төв банк чинь төгрөг нийлүүлжээд байгаа шүү дээ эдийн засагт. Тэрийг төв банкныхаа үн цасаар татаж аваад байгаа. Тэр нь бас өссөн. Тэгэхээр эдийн засагт бол алтныг үүсгэх үүрэг бол валютын албан нөөцийг бүрдүүлэхэд байгаа болохоос биш мөнгөнийхөө бодлогот бол нэг айхтар нөлөөлөхгүй байгаа. Яагаад тэгэхээр тэрийг буцааж эдийн засгаас татаж аваад байгаа учраас төв банк. За эдийн засгийн судалгаа эрдэм шинжилгээний хүрээлэнгээс гаргасан сүүлийн жилүүдийн алтны үн ханштай холбоотой мэдээллийг дэлгэцэнд харуулж байна. Өнгөрсөн 10 жилд алтны нийт эрэлт нэмэгдэж байсан ч гэсэн сүүлийн 5 жилд бол нэлээд хэлбэлцэлтэй байсан ийм дүр зураг харагдаж байгаамаа. Тухайлбал алтны эрэлт нэмэгдсэн 2010-аас 2012 оны хооронд 4700 тонн хүртэл одоо өсч байсан юм үзүүлэлт харагдаж байгаа юм. Харин 2013 оноос хойш алтны эрэлт бол багассан. 16 оны эцсээр 4300 тонн болсон үзүүлэлттэй байна. 16 оноос өмнө бол 2012 онд алтны одоо эрэлт өсч байсан энэ үед $1669 хүрч байсан. Харин алтны эрэлт одоо буурсан 16 оны үед бол $1200 хүрсэн. За тэгвэл эх жилүүдэд бол дэлхийн зах зээл дээр алтны үн цаашдаа одоо тогтвортой нэмэх ийм дүр зураг харагдаж байна гэсэн хүлээлтийг бол дэлхийн зах зээл дээр хэлж байгаа юм. Манай улсын хувьд өнгөрсөн оноос алтыг дэлхийн зах зээл дээрх ханшаар буюу Лондонгийн ханшаар худалдаа авч эхэлсэн. За энэ нь бол аж ахуйн нэгж иргэдийн Монгол банкнд тушаах алтны хэмжээг нэмэгдүүлэхэд шууд нөлөөлж байгаа. За гэсэн ч урт хугацаанд бол өндөр үнээр алтыг худалдаа авах нь эрсдэл дагуулах уу гэдэг дээр бол салбарынхан дараах тайлбарыг өгч байгаамаа. Төв банк яг зах дээр байгаа үнээр нь аваад ахаар чинь зардлаа, цэвэршүүлэлтийн зардлаа нөхөж чадж байгаа юм уу гэдэг. Тэгэхээр энэ нь бол хэд хэдэн зүйлийг бид нар бодох хэрэгтэй. Ягаад гэхээр төв банк хэдийгээр өнөөдөр авж байгаа боловч өнөөдөртөө эргүүлээд зарж болно. Өөрөөр хэлбэл янз бүрийн хилцэл хийх замаар, forward хилцэл хийх замаар зарж болно. Өөрөөр хэлбэл тэр зардлыг аюу бага байлгах арга хэрэгслүүдийг төв банк өөрөө хэрэгжүүлж явах хэрэгтэй. Сүүлийн үед бол алтны үн бол ер нь 1250-аас 1300 ер нь бол тогтворцсон байгаа. Тэгэхээр бол ойрын үед бол энэ алтны үнийн савлгаа бол энэ бол гайгүй явах л үүж бодож байна. Мэдээж ирээдүйд төв банкуд, гадаадын томоохон төв банкуд хүүгэн төвшнгөө өсгөөд ирэх юм бол алтны үн бол мэдээж доошоо бол эргээд коррекшн гэж бол ярьдаг. Үн засварлагдах бол эрсдэл бий. Тэр үед бол төв банк бол мэдээж бас зохих бодлого шийдвэр гаргаад бол энэ ажлаас сэргийлэх арга хэмжээ бол авч ажиллана. Нэвтрүүлгийн төгсгөлд эх 7 хоногт болох криптовалютын үндэсний анх дугаар чуулганы тухай товч мэдээллийг хүргэе. 12 дугаар сарын 1-2-ны өдрүүдэд болох энэ чуулганаар олон улсын цахим орчин дахь мөнгөн төлбөрийн гүйлгээний хөгжил, Монгол улсад энэ төрлийн хэрэглээг нэвтрүүлэх тухай сэдвээр хэлцэх юм байна. Криптовалют гэдэг энэ сүүлийн үед яриад байгаа энэ үзэгдэл бол одоо энгийн үгээр тайлбарлах юм бол цахим ертөнцид үүссэн ийм мөнгөн төлбөрийн хэрэгсэл байгаа юм. Тэгэхээр энийг бол одоогийн байдлаар 1500 гаруй янзын криптовалютууд гараад ирсэн. Тэднээс хамгийн өргөн хэрэглэгдэж байгаа одоо тодорхой хэмжээнд бол улс орнууд бас хүлээн зөвшөөрөлтөд явж байгаа нэг төрөл нь бол биткойн байгаа. Тэгэхээр бид нар энэ талаар бас тодорхой ойлголтыг өгөх, яг мэрэгжлийн хүмүүс нь бас хүмүүст мэдээллийг өгөхтэй энэ асуудлуудыг яаж одоо Монгол улсын нутаг дэвсгэр дээр яаж хэвшүүлэх вэ гэдэг талаар хэлцэх ийм онцлогтой арга хэмжээ болох гэж байгаамаа. Эдийн засгийн тайван нэвтрүүлгийн энэ удаагийн дугаараар бид ипотекийн зээлийн хүүг бууруулах уу гэдэг асуултанд хариултгайлаа. Мөн зорилтод бүдэгт чиглэсэн түрээсийн орон сууц хөтөлбөрийг үргэлжлүүлэх ямар боломж гарч байгаа тухай салбарынхны байр суурийг сонслоо. Энэ онд эдийн засгийн салбарт гарсан эерэг үзүүлэлт болох алт тушаалтын хэмжээ өсч, гадаад валютын нөөц нэмэгдсэн тухай статистик үзүүлэлтийг онцлоо. Та манай нэвтрүүлгийг MNB-ийн цахим сайт болон эдийн засгийн тайван Facebook хуудасаар нөхөж үзэх боломжтой. Анхаарлаа хандуулсанд баярлалаа үзэгчдээ. Студид сэтгүүлч Санжирмаа ажиллалаа.